Анх тамирчин болоод мөрөөдөлд хараахан хүрээг байгаа. Нэг алхам дутсан хявар гахад анх яг мэргэжлийн тамирчин болоод явж байхад амар хэцээс шалгарч чадаагүй хявруудаа тэрэндээ асагтаал тэр амар хэцээс та. Тэгээд одоо тэрийг гүйцэтгэхийн төлөө хичээж байна да. Praising the duo, Nurzad and Top. What a performance from the magnificent duo of Stalwart, Top and Nurzad. It is Nurzad, Stalwart, behind Levi's and up TFC. Тэгээд өөрийгөө хявар болсон, сайн тоглож болсон явж байна л гэж. Сэмэнүү намайг нэрцэд гэдэг ANC PUBG Mobile төрлийн шигшээ багт тоглож байна. Би багтаа ер нь нэлийн хөдөлгөөнтэй тэгэл ер нь гарч гүйчээд байдаг. Тийм их сахилгагүй хөтөс. Жохон багтаа одоо хобби сакс амир тоглох. Тэгээд зураг амир дуртай. Жохон багтаа амир их зураг зурдаг. Тэгээд зураачлахыг ер нь хүсдэг байсан. PUBG-г анх гараад нэг удааг байхад маа найз цуг тоглоё гэдэг энэ тоглоом амир гоё юм байна гэдэг. Тэгээд найзтайгаа тоглосоор байгаа л дадцсан доо. Мэргэжлийн баг гэдэг доороос дөнгөж гарч ирж ирсэн нэг баг байсан. Тэгээд арчрах намайг нэг багт байж байгаа гарсны дараа санал ирээд тэр багт ороод тэгээд андердогоос гарч ирээл мэргэжлийн тамирчин болсон доо. Анх нэг WMG-гээд клан байдаг байсан. Тэрний нэг лидертэй нэрж байгаа ороод анх тэмцээнд оролцож эхэлжсэн та. Анхны оролцож исэн тэмцээн нэг Монголын одоо кап гэдэг нэг такс төлөөд ордог тийм л тэмцээн байсан. Анх WMG-д орчоо. Тэгээд тэр багаас нэлээд олон баг солиод тэгээд яг мэргэжлийн гэвэл арчрах орох гэж санал тавиад тэгээд мэргэжлийн зам хэлсэн дээ. Анхны лан тэмцээнд ороход энэ амар эхлээд ландаа шалгарахад бол амар гоё байсан. Лангийнхаа тоглолтод орно гэж амар баярлжсэн. Тэгээд яг ороо тоглоход тэр нь амар сандралтай, гоё ч гэсэн хэцүү нэг тиймэрхүү л байсан та. Хамгийн анх мэргэжлийн тамирчин болно гэж ер нь эхлээд ер нь урсгалаараа тоглоал байдаг гэсэн. Тэгээд ер нь Монгол багууд дэшээ гараад ер нь амжилт үзүүлээд эхлэхээр нь ер нь болох юм байна. Хоролдоод үзээгээл тэгэл 21 оноос ер нь хичээж эхэлсэн. Анх аав ээж хоёр нэг амар зөвшөөрдөг байсан. Тэгээд явандаа тэмцээнд ороод амжилт үзүүлээд амар дэмждэг болсон та. Надад амар дэмжээл, банк тэмцээ үзэл сувчдаг. Амар гоё штэ ард тэгэл дэмжих үнтэй үзээд суугаал. Тэгэл тэмцээний дараа орой дандаа зарлах хэвээр гоё тоглолоо гэлээ тэглээ гэл. Тэр амар гоё санагддаг та. Анх яг мэргэжлийн тамирчин болоод явж байхад тэр нь яг нэг тэмцээн байт юм а. Тэр нь амар хэцээс шалгарч чадаагүй хявруудаа. Уул нь өмнөх тэмцээнд нь амар сайн амжилтад үзүүлчихэд дараагийн тэмцээнд нэг хявр тэмцээн байсан. Тэрэндээ асагтаал тэр амар хэцээс та. Мэргэжлийн багт гэвэл хамгийн анх гарч ирсэн баг гэвэл Dice Warriors гэдэг. Тэгээд тэрний дараа Stalwart Esport, тэгээд Balcon, тэгээд GK Esport одоо Монголд удаан байснараа ер нь дурсамжтай гэвэл хамгийн удаан байснараа л Stalwart Esport. Stalwart Esport тахад топтой амар гар нэлдэг. Топтой ер нь 2 жил гарan цуг байсан нэг багт. Stalwart-тай 1 жил, Balcon-д 1 жил. Хамт гаргасан амжилт гэвэл дэлхийн аврагт 2-т орсон л. Өсийнхаа 3 удаа явраг болсон. Яргал үеиг бол 2023 онд юм уу да. Дэлхийн аврагт 2-т ордог жил. Дараагийн жилийн эхний хагас л тэр хүртэл ер нь миний оргил үеигээс байж боддог. Нийгмийн талаар ер нь амар гоё байгаа. Олимпийн форматтай ингээд улс улсаас баг ингээд шиг тоглогчид шигшигтэй ороод тэгээд дан нэг багаар орохгүй улсаасаа хэдэн тоглогч гээд тэр амар сонирхолтой. Seattle Legends нэлээд баярлсан. Энэ тэмцээнд хинхээ орох бол яах бол гэж бодож ирсэн. Тэгсэн санал ирээд амар баяртайгаа сонгогдсондоо амар баяртайгаа Seattle Legends-д тоглохыг. Анх тамирчин болоод мөрөөдөлд хараахан хүрээг байгаа. Нэг алхам дутсан хявар гахад. Тэгээд одоо тэрийг гүйцэтгэхийн төлөө
хичээж байна да. Ирээдүйд өөрийгөө ер нь тэгэл дэлхийн аварга болсон тэгэл нэлээд сайн тоглогч болсон явж байна л гэж боддог. ENC-д оролцох PUBG Mobile төрлийн Монголын шгшээ багийн тоглогчид нэрцтэй байлаа. Бидний багийг дэмжээрэй. Баярлалаа.